байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өмнөх MSc Talks-аар болохоор хэдүүлээ 10 ангийн бишэлтэй ярилцсан байгаа. За өнөөдөр болохоор 11-ийн B-ийн сонгодог бүжгийн ангийн авиаслаг охтод болох Хулан Хүслэн хоёрыгоо урьсан байгаа. За ингээд энэ хоёрыгоо дуудъя. За сайн байцгаана уу? За MSc Talks-ийн урьдчилан авч ярилцж байгаа. Баярлалаа гэж хэлмээр байна. За та хоёр одоо би нэгээ танилцуулаарай. За бүжиг зэргийн мэргэжлийн сургуулийн сонгодог бүжгийн техникийн 11-ийн B ангийн сурагч, ангийн дарга Хүслэн. Бүжиг зэргийн мэргэжлийн сургуулийн 11-ийн B ангийн сурагч болон. За одоо ингээд шууд бүжгийн одоо мэргэжлийн тухай асуултуудыг асуугаа явчих. За яагаад анх хөгжим бүжигт одоо сонгодог бүжиг гэдэг мэргэжлийг сонгож орох болсон бэ? Анх бол хөгжим бүжгийн сургууль балет гэсэн ямар ч мэдлэггүй байсан. Өөр төрлийн бүжиг бүжгэлдэг байсан болохоор мэргэжлийн бүжигчин болно гэсэн яг бодолтой л хөтлөгдөж орсон гэх юм уу. Тэрнээс бол ямар нэгэн мэдлэггүй байсан. Тэгээд сэтгэл чулуутаар орсон ба шалгалтай байл. За яг миний сонгодог бүжгийн анги элсэж орсон шалтгаан гэх юм бол ээжтэй минь холбоотой. Ээж маань бүжигчин учраас багасаа их харж бүжиглэхийг нь хараад ер нь бол ээжийнхээ хийж байгаа бүхнүүд гой санагдаад тэгээд бүжигчин болохоо шийдсэн. Тэгээд бага ангиа төгсөөд дунд анги руу шилжих явцад одоо эслэлт авч байгаа гэж сонсоод одоо хэдий 6 дугаар анги төгссөн хэдий ч улаад чамаагүй орох тийм хүсэлтэй байсан. Тэгээд шалгуулаад ер нь бол тэнцээд сургуультаа уйлраад орсон байгаа. За баярлалаа. Та хоёрт одоо бүжгийн яг юунд таалагддаг вэ? Бүжиг гэдээ ярих юм бол яг бүжиглэх явцад мэдээж дүр гаргаж байгаа учраас айгүй их толгой айгүй их одоо салж ажиллана гэсэн үг. Одоо гисэн хэдий ч ягүүлд нь надад тэр одоо баяр баясгал аз жаргал эргээд одоо үзэгчдээс өгж байгаа алга ташилт гэх тэр зүйл нь бол хамгийн одоо гоё зүйл. Хэдий ингээд үзэгчдэд гоо сайхан тиймэрхүү зүйл харуулж байгаа ч гэсэндээ ардаа асар их тэсвэр төвчээр хүн хэцүү зүйлийг туулж идэг. Тэгээ бүжигчин үеэр нь бол өөрөө тэндээсээ кайф одоо ийм гоё зүйлийг мэдэрчээдэг болохоор тэр нь ер нь бол хамгийн гоё зүйл. Балет бүжиглэх үед ингээд би яг Хулан гэдэг хүн яг өөрийнхөө байж чаддаг юм шиг санагддаг. Ингээд бүжиглэж байгаа үед өөртөөгөө дотор өөртөөгөө холбогдоод тэгээ тэрийг хүмүүст харуулж чаддаг юм шиг санагддаг. Хамгийн сэтгэлд үлдсэн бүжгийн үзүүлбэрээс аваалцаач. Ханагсан гэвэл бас айгүй хэцүү. Гэтэ ингээд үзэх болгонд ингээд илүү шинэ юмнуудыг сурч илүү шинэ юмнууд гаргах. Тийм болохоор яг ингээд оноогод хэлэхэд бас хэцүү. Гэтэ ингээд бүгд гоё. Яг тэмцээнд бэлдэж эхлээд тэгээд ер нь бол Дон Кихот балетийн Китригийн вариац бүр одоо бүр ингээд бүр сэтгэл татаад бүр яг энэ вариацыг хиймээр санагдаад байна гэж тэгж хамгийн хүсч хийжсэн вариац бол Китригийн вариац байсан. Вариац гэдэг нөгөө нэг сонгодог бүжигт одоо эмэгтэй эрэгтэй бүжигчдийн гоцтол номерыг хэлж байгаа гэсэн. Бүхий л ур чадвараа харуулна гэсэн. Бүжигчд одоо тайзан дээр айгүй гоё харагддаг. Тэгээд одоо тэр нүүр бодолт үс засалтыг өөртөө хийдгүү. Бага ангиас эхлээд хүүхдүүд одоо охтууд өөрсдийнхөө үсийг зөв одоо цэвэр цэмцгээр боож сурдаг. Тэгээ яг хүүхэд л учраас хамгийн анх инээдтэй л одоо яг толгоон дээр юм аваалцсан юм шиг тийм үнэтэй байлаа. Тэгээд хичнараасаа тэгээ суралцаад ингэж боодгийн шүү. Ингэж боолгоо харагдана гэд. Тэгээ бас өөрсдийнх нь туршлага бас байгаа л да. Өөрсдөө янз бүрээр оролдож үзнэ. Бодолт нь болохоор ер нь бол бүр гадаадын том театруудад бол нөгөө нэг нүүр будагч тустай байхгүй нүүр буддаг хүн өс бод хүн. Манай театрт бас тийм хүн байгаа гэж зөвхөн эрэгтэйчүүдийг бодож байдаг байхгүй. Тэгээд эмэгтэйчүүд бол 7 хоног болго өөрсдөө ингээл туршаад шинэ бодолтоор ингээл боддог байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө нэг татсаар агаад өөрсдөө бодолтой хийдэг болдог. Арай амар гоё яригддаг. За манай багшийг Монгол улсын гавьяа зүтгэлтэн наалсангийн их туяа гэдэг манай багш болохоор одоо бидэрийг 6 дугаар ангид анхтааж авсан. Тэгээ манай багш болохоор Игмийн сонгодог бүжгийн багш гэж байдаг.
Манай багш маань бол Монгол Улсын консерваторийн хүндэт профессор зөвлөлт холбоод улсын Ленинград хотын Агриппина Вагановагийн нэрэмжит балетын дунд сургуулийг төгссөн байгаа. 1989-с одоо хүртэл яг бүжиг циркийн мэргэжлийн сургуулийнхаа зөвлөх багшаар тэгээ Сонходог бүжгийн багшаар ажиллаж байгаа. Тэгээ багш маань болохоор ер нь бол сурагчдад нийтлэг анзаарагддаг алдаануудыг гаргахгүй байх. За тэгээд булчин шүрмсний арилгааг зөв ажиллуулах, тэгээд сурагчдад хөгжмийн мэдрэмж олгох тиймэрхүү гарын авлагуудыг бичиж гаргасан гайхалтай багш байдаг. Хоёрын ирээдүйн зорилго болон мөрөөдлийн тухай. Зорилго гэх юм бол мэдээж мэрэгчлэрээ ажиллана. Тэгээд мэрэгжлийнхаа ур чадварыг нэмэгдүүлж, за тэгээд ер нь бол мэрэгжлийнхаа хүрээнд сурч боловсрох зорилготой байгаа. Одоо төвшинг нь ахиулж, за тэгээ мөрөөдлийн хувьд гэх юм бол нэлээ их мөрөөдөл байгаа. Одоо хамгийн хүсч мөрөөж байгаа нь бол цаг үе сайхан болох юм бол ангийнхаа 7 охинтой хамт аялах мөрөөдөл хамгийн том мөрөөдөл байна. Яа, за баярлалаа. Хамгийн ойрын зорилго бол мэдээж сургуулаа сайн төгсөх. Тэгээд театртаа ажиллаад тэгээд цаашдаа сурч боловсроод гадаад Монголынхаа үзэгчдийг соён гэгэрүүлэх зорилготой. Ямар гоё. Хоёр одоо ингэ сонгодог бүжгээрээ гаргасан амжилтуудаас хаваалцаач. Nomadic Ballet Production-аас зохион байгуулдаг Nomadic Kids Ballet гэдэг балетын хэмжээ мэдэг сонирхогчдод мэргэжлийн хүүхдүүдийн дунд тэгээд тэр нь өндөр байранд орсон. Монгол Улсын гавьяа жижигхэн Алтан хоёрын нэрэмжит Монголын үндэсний балет тэмцээнд 2018 онд ороод 2 дугаар байранд орсон. Mongolia International Ballet Competition гэдэг Монголд анх удаа зохиогдсон олон улсын балетын тэмцээнд 3 дугаар байранд орсон. 2019 онд Хаац намхан далай Мулаад болсон тэмцээнд шүүгчдийн тасгай шигдсэн World Ballet Grand Prix Москвад болсон тэмцээнд гарсан. Яа, баярлалаа. Мондөг юм. Миний хувьд гэх юм бол ер нь бол яг хамгийн анх тэмцээнд орж эхлээд тулантайгаа хамт хоёр ингээд тэмцээнд ороод хамт ингээл хөтлөлтөөр явдаг байсан. За яг хамгийн 2017 онд Монголын үндэсний балет анх дугаар уралдаанд ороод 3 дугаараар эзэлж исэн. Яг үүний дараагаар энэ Монголын үндэсний балет 2 дугаар уралдаанд нь ороод тусгай байр эзэлсэн байгаа. Тэгээ бас Монголын хамгийн анх одоо олон улсад зохион байгуулагдсан анх дугаар уралдаанд амжилттай оролцож батламж авсан байгаа. За тэгээд 2018 онд Японы Зама хотод болсон одоо балетын уралдаанд шилдэг 8 оролцогчдод багтаад шүүгчдийн нэрэмжит тусгай шагнал хүрсэн. Nomadic сонирхогчдын уралдаанд ороод 2 дугаараар эзэлж исэн. За тэгээд сүүлд 2019 онд Оросын Албаны улсын World Ballet Grand Prix уралдаанд дипломат шагнал хүрсэн байгаа. Вау, баярлалаа. Манай хөгжмийнхний мэрэгчил ингээд 7 хоногт 2 удаа ингээд ганцаарчилж ордог хгүй юу? Тэгвэл та нарын яг яаж ордог вэ? Bizim ангийнхан бол яг өдрөө болгоо ордог. Бараг 7 хоногийн 6 өдөр заримдаа орох тохиолдол байдаг. Ер нь бол яг үндсэн мэрэгжил нь яг тэгж орж байгаа. Нөгөө бусад нэмэлт мэрэгжлийн хичээлүүд нь болохоор 7 хоногт 2-оос 3 юм 1-ээс 2 удаа ордог. За энэ ягаад яг үндсэн мэрэгжлийн хичээл нь өдрөө болгоо орж байгаа юм бэ гэхээр энэ дасгал сургуульд бол бүжигчин өнд маш чухал. Одоо сурагчид ч гэлтгүй энэ театр чуулгын бүжигчид хүртэл өдөр болгон дасгал сургуультай хийдэг нь энэ мэрэгжлийнхаа төвшинг тогтоон барих, форма хадгалах, за тэгээд мэрэгжлийнхаа ур чадварыг дээшлүүлэх ач холбогдолтой байдаг учраас. Мяхан шиг ганцаараа биш нэг октоудаараа тэгээ хөвгүүдэрээ гээд ангаар ордог байхгүй. Тэгээд бусад мэрэгжлийн хичээлүүд нь болохоор хөвгүүд октод гээд холилдоод өдөр ордог. Карантины үед яаж юу яаж энэ дасгал сургуультай хийж байна? Эртэл өрөөндөө мэрэгжлийнхаа хичээлүүд зүүмээрээ ороод зүүмээр орч юм уу? Тэгэл цэцэг хийгээл гэрийн даалгавраараа олсон. Яг балетын хувьд гэх юм бол за балет ч гэлтгүй бүх бүжигчдийн хувьд энэ палкны дасгал бол бүх одоо цаашдын бүжиглэх явцынхаа суурь нь олдог учраас одоо гэртээ юм бага орон зайд ч хамаагүй палкны дасгалыг бол алгацалгүйгээр хийх хэрэгтэй байдаг. Тиймдээ ч одоо ингээд палк байхгүй байсан ч гэсэндээ сандалнаас юунаас ч хамаагүй барьж байгаа л гэртээ бол тоглоом руу гарыг. За бид хоёроос одоо ингээ фактууд их ч авсан байгаа. Тэгээд зарим нь худлаа. Хоёр нь үнэн, нэг нь худлаа. Тэгээд хоёр биенийхээ яг аль нь худлаа гэдгийг таашгүй заяа. За хүслэнгийн фактаас эхлэе заяа. Тэгэхээр хулан танах зүг.
Нэгт заяа. Хүслэн шудраг. Хоёрт эмэгтэйлэг. Гуравт нь зөрүүд. Аль нь бодлоо вэ? Нэгтээ энэ дээр бас жоохон өөрөө бас эргэлдээд байгаа шүү гэхгүй. Тэг өөрийгөө эмгтээлэг гэж хэлж байгааг нь бол сонсож байгаагүй. Гэхдээ би бол эмгтээлэг гэж боддог болохоор тэгсэн ч гэсэн хүслэн хэлээгүй юм чинь эмгтэйлэг замрыг. За зүг байлаа. За За. Улан минималист заяа. Хоёрт нь загас тийжээж байсан. Компани реклам тоглож байсан. Гэрсэн загас байлуу яалаа. Загас байгаагүй хаа. Байсан болов. Тэсний байна. Бодлоо нөө. Тий. За зүг байлаа. Баярлалаа. За. Нэгт болохоор уйлан хай. Хоёрт нь мэрэгчлээ юу юунаас илүү хайртай. За гуравт нь дурламтгай. За мэрэгчлээ бол мэдээж хайртай. Уйланхай, дурламтгай. Уйланхай, дурламтгай. A few moments later. За уйланхай гэсэн. Биш үү? Дурламтгай нэс юм байна. Нэгт нь укулеле тоглож чаддаг. Хоёрт нь сэлж чаддаг. Гуравдах нь мууранд хайртай. Худаагийн сонгон тий. Тий. За сэлж чаддаг үгг нь бол өстой мэдгүй. Гэтэ мууранд дургүй хаа. Мууранд дургүй хаа. За би мууранд дургүй гэсэн. За зүг байлаа. Баярлалаа. Нэгт нь худалч. За гуравдах нь шоколаданд хамгийн дуртай. За гуравдах нь ажилсаг гэрийн ажил хийх хоббитэй. Хамгийн ихнийх нь юу байлаа? Тэрийг сонгосон. За зүг байлаа. За баярлалаа. Худалч гэдэг нь бодлоо юм байна. Нөө худалч. Эхнийх нь болохоор бүтэн пицца ганцаараа идэж байсан. Хар өнгөн дуртай. Гуравдах нь урт үстэй байхдаа дуртай. Хоёр дахь нь юу байлаа? Хар өнгөн дуртай. Харуу. A few moments later. Харангуй дуртай. Харангуй дуртай гэд биш пицца гэсэн тий бас нэрээ. Бүтэн пицца ганцаараа идчихсэн. За энийг сонглоо. За биш байлаа. Тэнцсэн байна. Ялагч байхгүй. Та хоёрт баярлалаа. За баярлалаа. Өдрийг маань хүлээн авч оролцсон Авьяалаг охтуудаа баярлалаа. MSC Talk Show үзэж байгаа үзэгчдтэй бас баярлалаа гэж хэлмээр байна. Дараагийн дугаараараа уулзцаая. Баяртай. Баярлалаа.